Чи ямар очтой юм бэ? Би яг гэрт орох гэхээр гэрээ үүдэн. Чи ойлголтоо байна. Ажил руу орох гэхээр ажлын байрны хата. Дэлгүүрт орсон дэлгүүрийн цонхны хат. Чамаас аминдаа ингээд болтмор аялал явахын арга цаавар одоо бүр сүлдээ. Үгүй хаа уучлаарай. Танд эмэгтэй дүү юм уу ихч байдгүй? Байхгүй. Надад ерөөсөө ямар ч эмэгтэй ихч дүү юу ч байхгүй. Чи хүн андуураад миний араас дагаж яваад байгаа юм шүү дээ. Үгүй та тэгвэл ихэр чинь эмэгтэй үгүй юу? Үгүй ээ, би ихэр биш. Биш ээ. Үгүй чи ямар адилхан юм бэ? Аа? Юу? Яг аа. Үгүй би энэ хүний иргэний өмнө болсон юм л да. Наад чи би ихэнх үгэлтэй ч одоо. Үгүй энэ тантай амар адилхан байхгүй. Тэгээ таныг бас төрөл садан чи юм болоо те таны таньдаг мэддэг хүн байж магадгүй юм болоо. Дараад яаж илдүүлэх болохгүй юм цоо. Хүү. Чи надтай ямар адилхан юм бэ хоёа? Тийм ээ. Гүн ч одоо баг компьютерт миний зургийг оруулаад үс мөс ургуулад ингэж авсан юм шиг байх юм. Харин тийм. Ариун яг нөө? Тийм. Эмэгтэй. Чи ийм болоод би таны хэд хоног дагаад ирсэн байхгүй юу? Насаар хүртэл надтай ойролцсон юм. Ойлцоо харин чи. Адилхан адилхан гэдэг ийм адилхан бас байдаг юм байна. Энэ тэгээ хаана байдаг гэнэ? Улаанбаатар. Тий, надад бас гэрийг маягаар яваа сунгаад очиж чи гэртээ байхгүй гэх. Тэгээ найз нөхдөс нь асуусан чинь 6 сарын өмнө үүдээ Америк гараа явчихсан гэх юм. Одоо энэ юу Монгол байхгүй юм уу? Байхгүй гэж юм харин. Гэхдээ би таны Ямар адилхан юм бэ? харин тийм ээ. Ийм болохоор ч би таныг дагаад ирсэн байхгүй юу? Одоо тэгээ чи яах гэдэг юм? Үгүй яах вэ охинтой бас. Яг чи тэгвэл надад адилхан юм байна гэдэг дурсал болгоод өгвөл өгчихгүй юу? А тэгвэл тэхгүй юу За дөө. за баярлалаа. Нэгэнт энэ өөрөө байхгүй шүү дээ. Эзэн Монгол те. Та тэгэхээр одоо 5000 өгчихгүй юу? За зүгээрээ хой. Яасан юм? Үн чи миний иргэний өмнө биш шүү дээ чи хой. Юу гэсэн үг бичиг баримт гэж орж өгч чинь. Юу яриад байгаа би чамд хэлж байгаа. Энэ чи миний бичиг баримт биш байна. Аа таныг бишсэн шүү дээ нэр. Тий. Зүгээр адилхан болохоор би авъя гэж. За За тэгэхээр 2500 өгөх өгчихгүй юу? за зүгээрээ чи хой. Энэ дараад нь бас янз бүрийн илүү юм гараад ирэх үү. Маа үгүй энийг аваад явчих. За за Зүгээр адилхан юм л гэж би авъя гэж шээ. За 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 за. За за баярлалаа баярлалаа. Таньдаг хүн наад хүн дээрээ тааруулаа. Бас таавал хэлжээрэй. За мэдсэн. Чи харин таарчвал манай гэр орныг мэдсэн шүү дээ. За баярлалаа. Сайн байна уу? Ах нь байгаа юу? Ахтай хэлжээрэй. Нөө гоёх нөгөө мөнгөний чинь 2 3 хоногоос өгье гэж. За 7 хоногийн дараа хэлчих заа. Сарын дараа хэлчих гэсэн. Жилийн дараа өгөхгүй ч. За Юу энийг таньдгүй. Ахын дэрэг юм аа. За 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 энийг хар. Аль. Юу вэ? Юу гин хөш? Ээ чамтай ямар адилхан юм бэ хөш? Харин тийм ээ. Олсон юм уу? Гэхдээ саяны хүүхдэд ачиж ирсэн. Аа, энэ. Ачиж өгөнгөд бас 5000 төгрөг өгчих гээд нэг юм байна. Хүний иргэний өмсгөө өгчөөд. Тавга. Чи тавын ард 5 тэн эндэ. Хэд болж байна? 500 юм. 500 мянга маш тавга ингэж болох юм бэ? Энэ чамтай их адилхан юм биш үү? Тэгээ чи яг юм юмхтэй болчих. Тэгээ би чиний нөхөр одоо хоёул дүүрэг дээр очиод бүртгүүлээ 2006 танилцсан гэж хэлээд 500 мянгаыг аваад 250-аар хуваагаад авчих. Аа? Тоод надаа энэний нэрээр нэг очиж 500 мянга аваад дараа нь өөрийнхөө нэрээр очиж бас 500 мянга аваад Болдгийг болдог. За чи худлаа болохгүй байна. Болоо хайж санаа зовлон дээр болно. Бол чи зүгээр ингэж бодлоо. Заавал орлоо гэж үгүй. За орлоо. Сайн байна уу чи? Сайн сайн байна. Би тэр 2006 он танилцсан манай 500 мянга авсан. За энэ бичгээр чи бүгд бүрнэ үү? Ариун бод гэж юу? Ариун гэж хаа байна? Миний хань миний ажил. Энэ үү? Энэ чинь ихтэй юм байна. Болдоо ёо ямар. Юу ч тийм юм. Тэгээд бороо баригдаж. Үгүй би яаж хувирсан бас яриадтай эмэгтэй хүн шиг намайг хэн ч харахгүй шүү. Зүгээрээ чи 300 г би 200 г авъя заа. Хавга зүгээр юм асуу би хариулаад бай заа. Явъя санаа зовлон. За. Би ямар хэцүү ажил гэхэр юм байт байна. 500 мянгаас суугаа. Эмээ өвгөнөр хоорондоо суух гал байдаг юм аа. Энэ ч одоо юу вэ? Газар том ороод ирж шүү дээ. Мога мога мога. За салам алейкум. За сайн байна уу? Вай дарга танилцъя. Миний нэр Сүрлэгбек. Ямар вэ гэх? Сүрлэгбек. Аа, сүрлэг гэсэн үү? За баглаар өмслөөр сүрлэг мого мого болохгүй шүү. Сүрлэгбек. Аа, сүрлэг юм уу? Сайн байна уу дэрцүү. Манай авыг таних уу? Би танаа авч яадаг уу? Алдагбек. Ямар вэ гэх? Алдагбекийн Сүрлэгбек. Алдаг алдаг алдаг. Тайван байна. Таны нэр хэн? Аа, нойрцэн гэж Аа, хэлсэн. нойрцэн. За, та ямар хэрэгээр явна? А шууд ажилд явдаг ярихгүй юу? За тэгээ 500 мянган сас авъя. Ямар юм аа? 500 мянган сас авъя. Энэ одоо бүр зээсэн мөнгө авах гэж байгаа юм шиг орж ирдэг болчих. Уушлаар энэ ч бас нэг хууль дүрм гэж нэг юм байдгийн шүү дээ. Бичвэр бүрдүүлж ичээл болдог ажил аа. Ой, хуулийн би мэднэ би бишиг баримтаа бүрдүүлсэн. Хүүхнүүдийн хазургийг аваад ирсэн. Юу яриад байгаа? Энэ гой хүүхэн байна уу? Хар. Айнаагүй. Би тэр суух шиг 500 мянган сас авна. Айнаагүй лээ. Айнаагүй. Айнаагүй ч одоо хаана байгаа? Таны хажууд чи байж ёстой шүү дээ. Алматад Алматад яхаар байж байгаа юм? 10 адуугаар зарагдсан. Завхарсан юм би чи. Тэр одоо наад айнаагүйтэйг яаж суух юм болж байна та? Надад суу юм шиг би батлууга 500 мянган сас авах шиг гэсэн. За наад чи хөөд харш юм байна. Та наад чи болохгүй гэдэг үү? Айнаагүй болохгүй юу? Болохгүй. Ой энэ байна. Арнаагүй. Айгуугүй. Ямар бэлдээ юм бэ? Хин гинэ? Арнаагүй. Арнаагүй чи нэг ямар учиртай тантай гэрэлсэн юм уу? Гэрлээгүй юм уу? Одоо суух шиг. Одоо суух гэж байна. Тий 500 мянган сас авна. Ямар хэцүү юм бэ? Би тань 500 мянган сас өргүүлцтэй. Армаагүйтэй хэрвээ та суусныхаа дараа гэрэлтийн батгааг надад авчирч өгөөрэй. Одоо батлуулах юм шиг. Тэгээ батлуучаад ихгүй наач хууль маш. Гол гашуу. Хин байна. Шимгэ. Сараа сараа ай бүүс ичиг танилцсан. Бууд ичиг танилцсан. Тий. Одоо сууна гэж. Хөш би танаас нэг юм асуух уу? За. Танаа үндэстэнд чи өөр үндэсний бүсгүйтэй гэрэлтийг гэрлэхгүй гэсэн тийм хууль дүрм байдгүй юу үгүй юу? Бас байх юм байсан л да. Одоо намайг зэрэг хүн байхгүй. Би чи явах гэсэн. Ямар хуу юм бэ? Аллах би хэлсэн. Ой, чи бүдүүн казак чөлөөтэй тэр чөлөөтэй суугсан. Би дөрөв хатантай яаж болдгоо юм? Юу гэсэн үг вэ гэвэж? Дөрөв хатантай. Тэ Арабын султангаа 35 хатантай байна. Жирийн казак би дөрөв хатан чамаас 2 сая төгрөг мэдрэмж тийш. Та барагтай байна. Чи одоо дураарай болсон чи. Хөө одоо дөрөв хатныгаа 500 500 аваад би 2 саяг авах үстэй. Авъя. Өөр тийм юм ерөөсөө байхгүй. Тэгээд батлуулна. Тэгээд та султан хаан биш мэдүү. Жирийн казак ингэж дорглохгүй шүү. За та Дээрээс хууль боловсруулаад байна. Чи дүндэн завхруулдаг ямар хулгайч юм шиг. Юу яриад байна? Ой ямар гоё бижигтэй баян хулгайч вэ? Нөгөө миний бижиг танд юм ямар хамаа байна? 500 мянгаас идээд байгаа хулгайч юм уу? За амаа мэдээж яриарай та. За энэ болдгоо бол туяа байна. Туяа, ой гүгү. Би тэр батлуу. За энэ туяач нэг хаана байгаа бэ? Сэвэл Өш. сумс Та би танд нөхөр ёстой нэг зөвлөгөө хэлье би. За. Хэрвээ та энэ туяатайгаа гэрлэх гээд байгаа бол солонгосоос очиад над бүсгүйг аваад ир. Тэгсний дараа надтай уулз мэдүү. тэгж болох юм уу? Одоо болох. Ой баярлалаа дарга. Онгоцны мөнгө өгч. За та барагтайгаа байж үзээрэй. Нийсний мөнгө өгч. За та багхад авраарай. Ой яасан идэх хулгайч вэ? За гэмж та. Чи юу? Арч. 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 Юу яа таппай. Ой ича. За. Яамдаа. Савга яачва цагтаа хэлчихгүй дээ нэр. Ямар гоё харагдаж байна. За буугаад ирээ. Яа, яа. Би ч буугаад ирээ гэж. Энэ өндөр гэдэг чинь ямар сурна гэдгээс нь хэцүү юм байна. Ёстой гоё харагдаж шүү дээ. За, ямар өндөр ямар гоё болчих болж чинь. Баримтынхээ амин маань ийм өндөр хүн байсан байгаа да. За за за. Хөш хөнгөө байна уу? Хожуу санаа зовхгүй заа. Янз бүрийн юм асуу би хариулаад өгье заа. За. Хөш энэ чинь би агуу нөхөр хоёр мөн үү биш үү? 10,000 төгсөлтүүл чинь. Юу? Тавсаа тавсаа тавсаа. За цаашдаа зүгээр зүгээр. Нөхрийн яачван эхнэрт нь хүүхд өгөөч гэж байна. Одоо тавс би явтаа шүү. Тавс чинь. Хүмүүс нэг удмаар явсан чинь наашаага хараад нэг л баригтай байгаа юм шиг санагдаад байсан шүү. Хамгийн гол нь бие ихтэй. Энэ хувцыг удаан өмсмөөргүй байх шүү. Одоо чи 10,000. За энэ авчих. За. Гайгүй. Гайгүй. Чи өөрөө жог. Чи өөрөө жог. Бүдүү тань казак жог түр жог. Содото гул гач байж. Үчтэй гул гач үгүй гэж. За, салам алейкум. Ассалам алейкум. Хасаад юм байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Ямар гэр юм? Би нөгөө гэрэлтийнхаа материал өгч байна. Танилцъя. Алдбек. Уучлаарай, би сая нэг яснаар нэг ясуу туулгүй нэг үгээр таалцсан чинь. Материал өгсөн байгаа. Материал за. Материал гэдэг ба. Ямар гэвч материалтай тулгаач вэ? За, материал. Байж та. За, байж та. Мөнгө авчаад харъя л да. Мөнгө авчаад харъя л да чи. Ойлгож байгаа үстэй. Наа байж мөнгө авчаад орно. Наа байж. Та яагаад вэ? Юу вэ? Энэ уучлаарай, би нэг олон нийтэд арилт болохоор хүн бүр ондгоо болчихжээ. Энэ хин гэж байна? Ариун болт. Ариун байна, энэ байна. Тийм байна. Намсрааж байгаа ариун болт. Ээ, Уучлаарай, эргэжтэй. Оо, миний нэр Өөрөө нэг хэлчихгүй та. Тавга. Наач ариуна гэж байгаа. Ариун тэгээ юу тавга болоо явчих. Гэхдээ тав гарагт 3 дахь өрмөө ирж яасан баггүй. Маа тийм байх. Бас орлоод байгаа маа надад чинь. Ариун болтой боёо. Яг тав гараг зав Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй. Аа, something ариун гэж байна. Гэрээ хаяг. Гэрээ хаяг гэдэг тэрвэр. Бажара эмэгтэй танаа гэрээ хаяг яг энэ мөнгө гэж Мом хөдөлгөөн бүр надад ч юм уу. Яасан? Самдангийн ариуна гэсэн тийм. Тий, самдангийн ариуна. За түр байж байхгүй юу? Би нэг юм шалгаах за. Харьцах шүүстэй байх гэж. Сони юм да. Энэ одоо манай байрны хаяг байна шүү дээ. Аа? Манай байрны юм үг байхгүй дээ. Болдоо. Болдоо ариуна гэдэг эмэгтэйгээ сууж байгаа гэж ярьсан шүү. Энэ тийг одоо болдоод явах гэж үү? Юу өөр залууд явж байна. Ааваас асууч тийм үү? Бадо. Үгүй гоё. Оо сайн байна уу? Таньж нэг орцсон ба. Би танаас нэг юм дагуулах гэсэн юм аа. Танай эхнэр чинь самдангийн ариуна гэж мөн үү? Гөө. Тэгээ одоо юм хаана байгаа? Хадагшаа гарсан. Сургахгүй байна. Одоо сургад дуулж байна да. Болдогоо садаад Монгол түрээр ирсэн байна. Би өөр хүнтэй суугаа. Энд чи бичиг баримтаа бүрдүүлээ 500 сая төгрөг авах гэж явж байна. Юу бодлаа гэж. Итгэхгүй та өөрөө хүчээр дууцахгүй юу? Тийм ээ, манай ажил дээр хүрээд ир. Хүрээд ирээ та. Гэж байгаа болъё. За уучлаарай. За хүргээд ирчихтэй. А нүхтээ минь хоёр хүүхэд усаад байна. Нөгөөд Самдангийн ариуна та яг наанаа зогсож байхгүй юу? зүгээр үү? Зүгээр Зүгээр байж. Би ороод мөнгө аваад гараад байж. Боёо. Таанаас ороод. Уртаараа. За. Боёо дүрэг дээрээ. Аа, сайн байна уу хэ? Сайн сайн байна та. За, ариуна гой. Та энд юу хийж явдагсан бэ? Аа? Би юу? Одоо өөр хэн бэ? Тэр тэр энд хоёулах байгаа биз дээ. Таныг би энд юу хийж явнаа гэж асууж байна. Оо юу. Таныг таньсангүй штэ нэр. Би нөө найз залуутайгаа энд хурмаа батлах гал гэрэлтэй ба бүртгүүлээд Мэдсэн. Мэдсэн. За, ариуна гой. Тэгж гадрахгүй шүү мэдүү. Чи намайг амьд сэрүүн байгаа цагт миний хүүгээ садна гэж байхгүй шүү хүүхэ. Юу хүү вэ? Юу юу вэ гэж. Би таныг ойлгож байна. Яг залуусууд гэрэлтэх, муудалцах тийм альбууд яах вэ? Юу? Та яг хэн бэ? Оо за за намайг бүр танихгүй болтлоо. Их маягаар та. Заримдаа та намайг миний толгой мөрөн дээр байсан цаг миний хүүгээ садна гэж байхгүй. Би танай нөхрийн аав байдаг. Аава. Тийм ээ, аав ч юм байна. Аа. Боёо. Боёо. Чи юу яриад байгаа юм? Хатмаа гараад ирсэн шүү хөөе. Хаяа хаяа. Яа. Дарагч би хэлж гэлч. Наа чи өөрөө дарч. Зүгээр. Би чамайг аав хөө дэдүү гэдэг. Аава. Би яаж мөн чи? Чи намайг чи хөгшин дүнэг гэж бод. Чи шид орчих би чамайг загнаад хэл та. Дараач чи намайг чи нэр хөгшин насны ямисна. Аава. Чи дугаа зогсож. Манай нөхөр. Загнаад гэсэн үгээ мартчихад байна шүү дээ. Чи яг наа яг наа. Манай нөхөр аваачтай танай нөхөр чи тэр хаавас солонгос ажиж амьдарч бидний дүндээ ажиж өдөр шөнөгүй зүтгэж байгаа чи нэр арайчтай нэр би чамайг арай ингэж гэж бодсонгүй. Боёо. Чи дугаа зогсож. Бой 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 бой. Хатмаа байсан шүү. Би чи дарагч би дараа хэлсэн заяа. Чи намайг гэдгүй юм байж. Чи нэр мөн бүтэн одлоо яа гэсэн юм чи. Охин! Миний охин гараад тий. Миний юу? Өөр хэний охин юм бэ? Боёо! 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 Тэгэхгүй яа тийм. Алгосон ба. Яа. Боё. Огтомсон шүү. Хари, хари. Орог гэр орлоо. За. Би харин таны нуруу муугаа төги. За яа. Боё. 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 Аа, миний орлоо. Миний орлоо. За, за явъя та. Йоо. Сарын өмнө тавгаа алгуулсан одоо шууд цагдаад байцаа гэж юм байна. Баясгал гараад ирсэн байхгүй. Энэгээл хэлэхээс одоо өөр юу хэлэх вэ? Ямар хэцүү юм бэ? Хүй, тавгаа! Тавгаа! Боё, тавгаа! Боё! Чи яаж ч хүнтэй чи шүү. Соргүй алга болсон ба чи. Юу вэ? Чи Чамаас болоод гарч ийн үү? Хөгөө хувцастайгаа яваа юм уу? Тэгэхгүй яах вэ? Яасан? Би чамд хэдэн үстэй. За боё, энэ хувцсыг удаан өмсмөргүй байх шүү гэж хэлсэн. За. Ёстой давах бүхсэн даваагаар гурав давах гэсэн юм. Тэгээ яасан бэ? Бүтэн сар энэ хувцастайгаа байлаа би. Юу гэсэн үг вэ? Юу юу гэсэн үг вэ гэж. Айлын дээр явж очоод. За. Энэ аримна гэдэг хүүхний хатам аав гин. Охин нь аримна чи өөрөө бүр хаяад гадагшаа гараад ч. За. Гэт тэр нөгөө нэг нөхөр нэгэд хүн болдоо байд. За. Сод амт байдаг гинэ, ажил хийдэг гин. Бас өөр хүнтэй суусан юм байна. Тэгээд би оргид одоо аримна болоо тэр айлыг их бүтэн сар гадагшаа гарыг ихээр гаргахгүй. Гарахаараа алга болчихдог юм а чи инээ дээрээ. Сүүлдээ би бүр эрүүл болж байгааг тоглоод итгэлийг олоод өчигдөр өнөөдрөөс нэг юм гатаа гарч ирж байна хөө яа. Чи нэг үннээ хэлэхгүй яасан бэ? Паника би биш ээ. Үннээ л хэлнэ үстэй. Хэлдэггүй яах юм бэ? 12 тоноо сүүлдээ бүр үннээ хэллээ. За. За би танаас үннээ хэлье. Ийм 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 явдлаасаа X гэж парика хуулна. За. Гэж юу гэсэн гэж. Өө ариуна миний охины энэ халбаг үснэ аваа хөрхө уралж байна. Ой ээжийнхээ нөгөө удаан парикийг аваад иргээд. Энэ ариуна гэдэг хүн чинь Парис үүдэг байсан юм байна. Удаан цар ногоон цэнгэр хөх гэж бүр янз бүрийн парик байж байна. Ямар сүний юм бэ? Хөөс. Боё. Одоо чи харин миний оронд энэ хувцсыг өмсөөд нэг төр тийшээ очоод. Би юу? Тийм ээ. За болоо бол юу? Юу ч юм ийм өндөр байснаа одоо ийм богдор жижигхэн юм. Юу ч юм ээж дээрээс балер дээрээс юм очсон юм. Болоо болоо. Чи харин одоо бүр бол. Одоо ингээд одоо хоёр дэлгүүр дэлгүүр орж яваад яагаад байгаа юм бэ? Эмэгтэй хүний ажил гэдэг чи өстө бараг сэтгүүн байна. Ёстой нөгөө нэг ижиг шиг зүтгэж байна. Дэлгүүр хоршоо энэ төр гэж намайг хартаа. Яг ёолкны мод чи байгаа юм. За би ёстой нэг энэ үйл явдал дуусаад авгаа авах юм бол авгаагаа ёстой нэг насаараа хайртна. Дэлгүүр хоршоо бүх юмд өөрөөгүйгээд хажууд нь тортой юм бариад явъя гэж бодсон. Одоо ихтэй. Чи намайг дөрөв хин гэж дуудсан бэ? Савга. Тавга. Дахиад нэг хэндэ. Савга. Энэ нэрийг би бүтэн сар сонссонгүй шүү дээ. Одоо ингээ одоо наацаа тай. Тайлаад очихоо бол яаж юм дахиад тэр эмэгтэйд алга болсон юм байгаа хай. Одоо бол бол тайлаа бол Болохгүй. Аав нь би ойлгох их муу байгаа. Аав маань одоо цагийн тарианд орчод явж байгааг бол. Одоо удахгүй нөгөө тариаг нь тарихгүй болохгүй. Охин маань харин овоо хичээл сургуультай гайгүй болсон шүү дээ. Нэг хэсэг бүр завсартаад нэлээд тааруулж исэн. Одоо овоо гайгүй болсон. Боё. Манай гэрээр очоорой. Би чамайг аав охин хоёртойгоо танилцуулсан заа юу. Ядж яхад болдоо уцаар ярихгүй юм. Энэ хэрэг явдал хинзээ дуустал би аав охин хоёроо хайлж явахгүй болохгүй юм. Бүгдээрээ гэр бүлээрээ сайхан найзлаа заа юу. Манайхаар очоорой. Одоо аав нэг шүл хийж өгөхгүй болохгүй байгаа. Боё манайхаар очоорой чигүй. Ямар амар юм бэ? Яа нэг эмэгтэй үнтэй ярьж байгаа юм шиг. Хөө миний муу найз. Миний хайх халамжлахгүй орхио явсан хүмүүсийн төлөө ингээд явж идэг. Үнэхээр сайхан сэтгэлтэй шүү. За муу юм одуулаатай гэж тавгаа бас аврахгүй бол болохгүй бас өөр ингээ хайчих болохгүй. За юу хий та гэж. Аа ингээ хүү чинь авгаагаа татах чинь аа гэж хэлээд визэнд оруулаа гэд